За өнөөдөр хайртай ээжийнхэн төрсөн өдөр дохиож байгаа. Юу вэ? За тэгэх юм. За өнөөдөр төрсөн өдөр нь дохиож байгаа. Хайртай ээждээ зориулж дөрван охиныхын зүгээс, охиныхын гэр бүлийн зүгээс мэдчилгээр өснэг мэдээллийн гинтийн билег нэвтрүүлэх уламжилж байна. За. За тослоо. Эмэнэн. Төрсөн өдрийн минь зургийг энэ зургийг надаа. Нааша гараад ирдэг. Та юм өмсөх юм. Та бид хэдийгээ ингэж мэдсэн юм уу? Хэвчээ тэмчээсээ. Тэгээд дөнгөс юм тас ирчихсэн. Энэ чинь бол гинтийн бэлэг байхгүй юу? Хэлчихсэн гинэ ихчүүр байлаа. Хэлчихсэн гэдэл энэ. Хаа нэн бүдэн дөөндөрөөс болох уу? Энэ үү? Хаа? Хүлч гарахгүй. Хүлч гарахгүй шүү дээ. Байхгүй юу? Энэ болохоор цонх. Тэр өрөөнд. За тэр өрөөнд. Дуга авчи. Дуга авчи. Дуга, дуга, дуга. Дуга. Дуга авчи. Чи тэр өрөөнд орох дуга. Дуга авчи. Тэр өрөөнд ороод. Гэрсэс. За. Хайртай ээжтэй охтодоос нь. Өхнийх нь гэр бүлээс нь төрсөн үү гэсэн байна. За. Ээжтэй мэдчилгээ төшөөлсөн байна. Ээжтэй үлгээс нь цахилыг уншаад өгье. Ээжээ та миний хайртай нараан элгэндээ нааж хүн болгосон амьд бурхан буян гоох хичнээн буян гоож хичнээн удаа сүгдэн мөргөвч бурхнаас жилүүтэй таныгаа л бид шүтдэг шүү. Төдийгөөс өдий болтол биднийгээ эрүүл саруул өсгөж хүмүүжүүлсэн хамгаа сайртай ээж таньдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Үргэлж биднийхээ ар талыг бат үргэлж чимээгүй арай. Үргэлж биднийхээ ар талыг баттай дааж зэн араа харж байдаг тандаа талархаад баршгүй. Ээжээ илүү олон жил тантайгаа хамт байхыг хүсэж байна. Хайртай хань насан жаргал дөрөн хүргэн инх ган галтан сүх нацаг дорж даваа сүрэн дөрөн охин ууган гэрэл уран байгаал уран сайхан уран хор болон зэн араас нь нисэн байна. За маш их баярлаа бүх хүүхдэдтэй хайртай шүү. Бүгдэд өрөөдөг сайн сайхан их хүсье. Хэдэн хүүхэд өсгөж төрүүлсэн бэ та? Дөрвөн охин. Тэ дөрвөн охин өсгөж байсан. Ачихгүй ч нийлээд ер нь хэд бол? Одоо нэг 10 бараад 10 орчих шиг байна да. Тэ. Сайхан л байна. Гоё гэдэг юм байна. Тэ. За ханьдаа хүүхдүүдтэй сайхан өрөөлө хайрлагч та. Одоо бүгдээрээ өрөөлөх. Тэгээ аль жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ энэ томог айгүй байгаасай. Ээ хөрөөнө хол байгаасай гэж бодчихлаа. Бүгдээрээ ирээдэнгүй байгаасай л гэж хүсье. Хүүхдүүдэд хараад л ээж нэ. Хүүхдүүдэд хараад. Залуудаа их чинь энэ тэтгэрлэг энэ юугаар тоогооч. Дандаа тэтгэрлэгийн тоогооч хийж байгаа. Тэгээд тэтгэвртэй хөрн марсан да. Тэтгэрлэгээр. Ингээд хүүхдийнхаа хүүхдүүдийг ингээд нэг нь байжулж өсгөөд нэг ой гарантай олцоод дараагийн марччихсан чинь тэгэл харахгүй ч гэд яах чудлынхаа ирээр харж л байна да. Сайхан байна үрхээд. За баярлалаа. Хүүхдүүд эрүүлэнх одоо энэ Монголын хүүхдүүд бүгд эрүүлэнх байгаасай. Бүгдээр эрүүлэгтэн эрүүлэнх байхыг хүсэж байна да. За баярлалаа. За.